Анх намайг хэвлийдээд тэр хүн болгон алдаж онох үед минь ойлгож ухааруулсан. Голондоо хүндтэй, одоо надад хайртай тэр л хүн миний ээж. Ээж минь намайг өсгөх гэж нойр хоол хасаж энэ л хорвоод нэрээ үлдээх эр хүн болж ээж аавын хайртай хүн, нөхдийн хайртай хүн болоосоо гэж ээж минь боддог байх даа. Тийм ээ, ээждээ би хайртай. Илүү жаргалтай өссөн хүн маань ээж минь. Ихэрийн үнэтэй хайраа өгсөн та минь, өгсөн та минь. Ээж минь тандаа дэндүү хайртай, дэндүү хайртай. Таныхаа мачийг хэзээ ч мартаж чадахгүй, мартаж чадахгүй. Миний хайртай ээж хорвоогийн газар нэлээн ховорхон олон хүмүүсийн хоёр зав мэт тийм ээ. Миний ээж сайхан сэтгэл амлаг цагаахан сүү архиж чадахгүй л харамсалтай юм даа. Ээжийнхээ чинь үлэн зодов загнуулан өсөөд том боллоо гэж харамсах юм алга ээж. Хэрвээ орчлон хорвоо буцаад ирэх гэсэн бол хүү чинь таныхаа гараас хүртэл сургуульдаа дахиж явсан. Багшдаа загнуулан хичээлээ алдаж газар тэнээд ээж таныхаа чихнээс коми хонх үстэй. Ээж минь надад гар хүрсэн ч гар нь хатуу биш зөөл чимэхэд л их өвддөг шүү ээжээ. Ээж минь таны хүү нь юугаар ч хүлээд барашгүй. Энэ дэлхий дээр танаас илүү хүн гэж үгүй. Элэг зүрхэн дотроо таныхаа сэтгэлийг багтааж энэ л хорвоо дээр хүн танаар бахархаж явъя даа. Ээж, ээж, ээж. Ээж минь та миний элэг зүрхний минь нэгэн хэсэг. Энхийн үдэ дахиад хэзээ ч удажгүй эзэн. Энэ новшин амьдрал ээж та газар тэсэ. Эргэж ирэхгүй намайг ганцаар оргил бусан. Энэ хорвоод амьдрах итгэлийн минь та өртөө. Эргэж ирэхгүй явах тайван таны ээж. Энэ хүний сэтгэл хайр хайлан би уяраа эргэж гүйцэж чадаагүй заяа миний ээж. Зориг муудах үгийг хайр зоригийн газар зүчилэн амьдрал тэвсэн улсад амиа чадахгүй тэвсэн алаг үерхээ төлөө амьдрал ойлгож буцаагүй асан дэлхийд хоёр биш ганцхан ойлгох хууртай амьд бурхан тийм ээ. Ээж минь та мөн ээж минь хүн танд дэндүү хайртай энэ хайр зөвхөн танд гэдэг тэтгээрэй. Илүү жаргалтай өссөн хүн маань ээж минь, хүн маань ээж минь. Ихэрийн үнэтэй хайраа өгсөн та минь, өгсөн та минь. Ээж минь танд дэндүү хайртай, дэндүү хайртай. Таныхаа начиг хэзээ ч мартаж чадахгүй, мартаж ээж минь. Миний ээж залуу цагтаа сайхан хүн явж тэ одоо ч өдөр зүрхэн бууралтаж олон жилийг ардаа орхиж олон төрийн нүүр үүссэн нэгэн насаар зүтгэсээр тээс дөрвөлэн тэвэрч өсгөхдөө хүний хүүхдээ тул байхгүй олон хүнтэй өөрийн гэсэн бололтой ийм л хүн болоосоо гэж зүрх сэтгэлдээ зөвхөн үүрэг хэмээн санаж бодоор найр наадам наргаа цэнгэрч мартжээ. Хайр ээж минь их хүн боллоо энийн зэнд хүлэх хэмээн тодорч мөрө мөрө хараа дуусгаж хараа ихэд гундарч салбан солиор барин хар тамхиар бие авцаа тэний тэнэлэг явахад тэгэл байхад хайр ээж минь орой болон шанаж үр зайлдал өндөцөр яга игэ болох гэж хадан шарал шаналсаараа цагаас нэрдэлзүүлж цаг ямаг зовоосноо оройтож ухаарлаа хүү чинь. Үс нь бууралж ээжийгээ би амьд хайрлаж явъя. Уяхан сэтгэл дуужин ухаан ээжийн минь дөлгөөн царай үзэсгэлэн тэр гүнжнээс илүү сайхан харагдан. Үхэл гэж байдаггүй бол үр таныгаа хайрласан. Зовлон жаргал ээжлэн байдаг энэ агуу орчлонд зовлон минь нэмэглэлцэх зориг бурхан та. Мөнхийн аршаан байдаг бол хүн таныг ундаа дагасан шүүдрийн дусал цуглуулж ачиг чинь хариулаагүй шүлэг дуу сэтгэл хайраа зөвхөн танд зориулан амьдрах итгэлийг ээж минь та надад өгдөг шүү. Ээжээ хүн танд хайртай. Тандаа би хайртай. Миний буруу байж гэдэг эргээд бодоход ээж тандаа хэлсэн удаа байхгүй юм. Ингээд би бодлоо. Ээжтэй хийхээр шийдлээ. Эргэцүүлэх нэгийг бодоод ээждээ би зориулж хүн таныг ахин зовоохгүй. Ээж, ээж би тандаа хайртай. Илүү жаргалтай өссөн хүн маань ээж минь. Ихэрийн үнэтэй хайраа өгсөн та минь, өгсөн та минь. Ээж минь тандаа дэндүү хайртай, дэндүү хайртай. Таныхаа начиг хэзээ ч мартаж чадахгүй. High school ээж минь би таны оронд байсан бол тань шиг л дүр хүүхэдтэй санаа зовж байгаа. Та миний оронд байсан бол харин нэг зүйлийг эргэцүүлж бодож тунгаах байсан ба ээж минь ачи ээж минь зүрх аажим аажмаар цохиж ачаа үдэн гэж бодохоор хурдан хурдан цохиж сэтгэл нь хойсон үедээ хүмүүн насыр үнсээ архи тамхинаас холхон авгай хүүхдээ зовоосгүй ааш таргаа эцэлгүй аятай хүн болоорой гэдэг духан дээр минь үнсэж надад зүүдэг ээж. Энхрийлэл хайрын цус ээж минь цусаар гүйдэг ээжлэг цаг хугацаа дэлхийн нарыг тойрдог ээж минь хүн танаас өндөр босгож ээж. Тэгэлгүй яах вэ минийхөө эр хүн өсөж эцгээ сурдаг юм гэж ээж минь хэлсэн үг одоо хүртэл толгойд минь бодогдож байна.. Илүү жаргалтай өссөн хүн маань ээж минь. Энхрийн нүдээр хайраа өгсөн та минь. Ээж минь тандаа дэндүү дэндүү хайртай, дэндүү хайртай. Таныхаа ачийг хэзээ ч мартаж чадахгүй, ээж минь. Их лүү жаргалтай өсгсөн хүн маань ээж минь. Энхрийн нүдээр хайраа өгсөн та минь, өгсөн та минь. Ээж минь тандаа дэндүү дэндүү хайртай, дэндүү хайртай. Таныхаа ачийг хэзээ ч мартаж чадахгүй, мартаж ээж минь. Сайхан сэтгэл ээжигээ сая саяар баярлуулсан. Сахиулсан шүтэж таныгаа зуун зуун жилээр мөхрүүлсэн. Ice Cool. Хорвоо дэлхийн ганцхан нартай адил хонгор үржин ганцхан тантай хайртай. Ээжээ. Ээж минь таныгаа би гомдоод байсан бол хүүгээ уучлах ээж минь. Өө би бяцхан үржин таньдаа хайртай. Тийм ээ. I stop. Бид бүгдээрээ ээждээ хайртай.